Надаас илүү найзтай юм бол би энэ найз чи гоё биш юм байна да. Яна энэ тэгэхээр өнөөдрөөс эхлээд YouTube дээр чтаа тоглолт сурал бичлэг эхлүүлэх гэж байгаа. Тэгээд яг чтаа тоглолт дотор нь яг юу юу болохыг би өөрөөч таач мэдэхгүй байна. Тэгээд надтай хамт байгаа. Тэгээд миний сувагт заавал subscribe хийгээд миний бичлгүүдийн бүгдийг үзээд лайк дарж аваарай. Би яаж гаргалаа? Ой ой ой, яагаад байна? Тэж болохгүй шүү. Зия юм ихтэй болсон. Аа, тэ юм ихтэй болсон чи амар ашгал гიშгэлж биш л дандаа болсон тийм дээ. Таада сонсож байна уу? Сонсож байна. Аа, тэ. Одоо овооны хөөр Уу я энэ өмсөх хувц алддггүй ямар балаа юм бэ? Палаш малаж байдаг юм шигтэй энэ дэлгүүр үү? Саний дэлгүүр ямар мяа дэлгүүр вэ? Аа, захын дэлгүүр болчихсон шүү. Оо, хөөх хэд аа. Буруу дэлгүүрээ савц. За яхаа хөө мөнгөхгүй байсан юм аа уус. Баяна, Жана, энэ дараа яриа. Э? Аа, одоо болч. Одоо геймер ээ. Станцараа биш. Аа. Чамд одоо станц байх болох гэхгүй. Би өгөн түрүүнээс хойш станцаар яриаггүй ганц л хоёр л ярил л ганц хэл. Тийм байна. За. Юу вэ? Танаа очоорч ирчихэ да. Тэгээд хоми яах гээд байна хоми. Би нэр яг яах гэдэг нь хоми яаж болох вэ? Яах гэдэг үрэл мөрөл даваад байна. Яах үрэл мөрөл. Зогчгүй ганц. За guys, амжилт. Ой, надад нэг баг өгч хүм байхгүй те, маск, маск. Би нөгөө нэг мөнхөө шиг гэдэг тань хайллаа. Бүгд нэг хуцаа тайлцаж байна. Намайг тоочго үед үз. Йоо. Ой, та хайчхан яах юм хэ? За, одоо их чин дайлцж үзүүлээ. Ядаж нэг хүн халаа нэрээ. Эх голн зүрхээ дараарэ манайха зүрх зүрх нөгөө зүрхэнд ч орооцсон заа. Тэгээ хойлоо төрүүлж яваа. Мапа чеклэж байна. За. Хойлоо тагнуул юм а те. Тагнуул хийх юм уу? Аа за. Нууц ажиллагаа. Нууц ажиллагаанд явсан. Үн яа даа бэл? What the fuck? Ой ин э? Машинаас гараа өргөө буугаад дэрээ. Машинаас гараа өргөө буугаад. Гараа яаж өргөтэй? Икс дээрээ дарддаг л үү? Тишээ, тишээ очосоо. Яа нэ юу? Залуусаа уул нь ажилдаа явж байх юм. Чи машин аваад. Би эдгүй дээ. Би яах вэ? Аа за, замчлаар яах. Чи энэ дунаа явж олд юм уу? Наа барьцаалцсан уу? Oh my god, what the f- Наа барьцаалчлаа. Оо, манай найз зүгээр авичаад хөдөлгөө ихгүй шүү. Баа, бутчихоо энэ горыг. Хүмүүс яа намайг аваа явуулчлаа. Тэ 13-ын дугуур өөй тэ гэнэ. Дууралцж байгаа тэрэ их ч ганцаар үлдчихлээ шүү. Тэр цаанд ганцаар үлдчихдэг нэс гараа өргө. Ганцаар үлдчихлээ шүү. Тэр цаанд ганцаар Аса. Намайг барьцаалцсан уу tie? Эсвэл барьцаалд орсон. Барьцаалд орсон да. Аа, за, за. За, за, за. Одоо юу хэлэх вэ tie? Хүмүүс танаа хүмүүс юм уу? Тий, тийм ээ, тийм, тийм. Юу, тэт ийм болно гэж бодоогүй шүү дээ. Hello? Би өгөн зүгээр банк дээр нэг гээг юм уу?
Зүгээр зүгээр дэлгүүр дээр юм дигээг юм уу? Бана бана. Э намайг намайг хэцүү тэнэг гэж. За та хоёр барьцааны үүдээ энд буугаад үлдчихэ. Тэгээ машинаны газар парклж байгаа. Тэг би буух гэж жоохон зөрүүллээ. Буугаараа буугаараа. Буугаараа буугаараа. За. Гара гара өргөхгүй бол алуулж ш тэр яна. Гара өргөөрэ. За яваарэ. Хөгдөөс гарч болохгүй. Яна яа балай юм бэ? Баан захиалагч аа. Юу захиалагч юу бас захиалагч байгаа юм уу? What the Айлс айлс. Түвэ юун захиалагч вэ? Намайг одоо ямар юм захиалдаг юм аа? Би чинь нөгөө энэ хотод дүн шинээр орж ирж байгаа. Юу ч хөө, мөнгө ч хөө, цайс үлэг юу ч хөө. Тийм хүн шүү дээ. За окей окей. Oh my god. За залуус захиалагч нэг газар байршил өгсөй. За дараа яваарай. Тэр захиалагч ингээ дараа нь өөрийнхөө урд тест тайчвална да. Ямар ч юм бэ. Зухтаа зухтаа гэхгүй юу гэнэ. Зухтаа бол тэгээд яаш тээ. Наад чи намайг. Бодоо наач нэг би бол нэг тийм амархан баха эднэрт бол аюу амархан өгч баха. За буугаарай. Буугаарай. Баашин л ороорой. Чигээр яваарай. За. Зааш гэж тээ. Эднэртээ ерөөс юм ярмааргүй нэ. Би айч ина. Бас урд суучжээ. Оо би коммент уушгүй штэ яа. Оо гараа өргөөч ээ. Яаж яана? Оо гараа өргөөч. Чи яана? Оо тэр тэрэлж байна. Вау. А за за энэ зураг харах гэсэн ба. Оо тэрэлж байна гэж. Энэ нэг л амар бүтэнтгэ энэ Монгол юуны зургууд ахаа ямар хөрх юм. За. Бараг солонгос кино үзээд байгаа юм шүү тэр цаана. Дэшиг гараг гэсэн үү те. Oh my god. Ин яг юу шалаад тэн та. Бид нар ажиллаад хэлж байна. За. Тэр энэ хүмүүстэй ч одоо юу ярих вэ? Та нар эдрийг найр гэдэг хаа. Одоо тэр захиалагчтай нуулцаад ма бороо. Би нэг өөрийнхөө бороог л гэж бодчихсон гэж. Тэсч. Эй, миний бороо сууч. Oh my god, за сууч юм уу? Яаж суух вэ? Энд юу болоод би ерөөс айлахгүй. Намайг гот түлхээд өгчөхөөч. Аа, ташуу зураас ий. За, seed chair гэдэг. Дуудаж байна. Хавраа. Намайг хамгаалаарай, намайг хамгаалаарай. Залуусаа. За ингэ суучихсан. Оо. Яна гараа өргөчихөө. Оо, манай хаян бата. Оо! Хоёр доош орч. Яваарай. За уушлах. Гараа өргөлтөө өр яна. За. Гүүж уушлах. Ой, сум орж ир. Намайг алхах ямар юу юм бэ? Ой. Энд нэг сайхан гар зүгээр солонгос кино үзсэн үү? Яах вэ? Оо, хөргөч нэ хаач дөрөө вэ? Ноо зүрөө. Наа ирээ. Ой, бороо, энэ яг юу болоод байна? Би чамаг өгнө бороо л гэж бодчихсон гэж. Энэ яаж энэ хөрхөн ингээд доороо эргэж чам. Би бороо ч хийж болно. Бороо ч хийж Хаме яаж байна? Манайханд л таа алхаха. Алчаасаа. Оо, юу вэ? Оо. Доош асуулаа. Оо. Би хоо ингэж суухгүй шүү дээ. Ингэж тэнэг сууж. Чи тэ наа яаж чадчих вэ? Ягаад ч юм чамаг барьцалж чад. Цагаас мөр санагдаад байна. Тэгээ яаж аамал вэ? Үг нь бол хөрх амт гимгүү юм байгаа шүү.
хаанд юу гэж яваач ойлгохгүй байт биз тээ. Чамаагүй гэнэ. Эсвэл жинхэнэ найз юм байна да гэсэн чи үгүй л хэлсэн юм байна л да. Одоо хилээ найзууд болноо. Үгүй хийх маны найз хаа зүглээ яваад ийн. Бөх хөр хий. Хоё пара яац вэ? Мо найзгаа авах гараад ирэл ганцаар ирэл болсон. Яа, тэтэ зүгээр миний найз төгсөй голон сэтгэл штэ. Гүт тэт бас манай бороо та нар яагаад өгөхэд байгаа юм бэ гĩш. Миний бороо чи өөр найзуудтай байсан юм уу те? Окей, бороо өгнө. Чамайг жинхэнэ бороо л гэж бодсон. Надаас илүү найзуудтай юм бол би энэ найзууд чи гоё би. Доор нэг болоо доор нэг орж ирээд ал. Та нар юу ч хийж чадахгүй. Миний сууж буцаа амар ашаа суугаад байна. Үгүй би ингээд анда манайгаа ораа. Миний бороо энд сууж байгаарай. Та нар найзуудыг алчаад байна. Би тэнд юу гэж байна? Манай найзуудыг алчаад тэрийг хэрвээ одоо тиг гой гэх юм даа юу? Өөр шал төлөлгөөт яваад гэж дундурлаа яваа. Хөө энэ нэпхийг үр шок вэ? Би энийг авчихсан. Хөө та хоёр яаж л одоо үхсэн байгаа юм уу? Яагцсан байгаа нь? Хоёроо та хоёр нэг л яаж л ямар тэнэг хөвчт юм бэ? Гизэн өвчтсэн юм шиг. Эсвэл үхсэн юм бол эсвэл нокцсон юм бол? А ухц юм уу? Түгэл ярьж болохгүй шүү дээ дугаагч. А харин тийм ухаалц. Би сандал дээр сууж чаддгүй. Яаж доороо эргэж харах уу? Есүс гэдэг. Ингээд цаа эргэж харах юм уу? Болохгүй. Оо нэ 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 би юу сандал дээр гой суучмаар байдаг. Сандал дээр сууч чаддгаа. Тэгээд манай найзууд нэг алаад би өгөн серверт орж ирээд нэг гүнтэй танилцсан байхгүй. Тэгс чи тэр нь энэ заяа, энэ залуу, энэ хар масктэй. Тэгс чи тэг би амар бороо мороо гэл амар танилцаа хийжсэн чинь. Тэгээд эдрийг нэг баглын бах гэл амар бороо мороо гэл бүгдийг бороо мороо дуудаад хами гэд өгөн найз тэгээ чи ч гэсэн өгөн найз шүү дээ. Аимсэн. Тэгсэн чинь дайсууд юм шиг байна. Би ганц чиний л найз амар байна. Ий. Өөр хүн хэрэггүй. Чи хийм. Харин чи хийм бэ? Өөрөө хийм. Гэхдээ чи хийм бэ гэвэл би одоо найзаа татгаад өөр хийм. Зөрлөгтэй явчих дундурлаа болоод. Чи яа. Би яг энэ хоёрыг хийчихэе гэж харж. Чи миний бороо хайсан дагуулж явах гэсэн. Би тэрий чи харсан ш. Тэгээд би чамраа хүмүүс яваа. Чамд буугаас та ганцаараа гадэр налчаач яг нэ. Уга алчвал дараа намайг. Уга гол нь энэ чи миний найз. Чи бороо гэж мэдэхгүй юу? Залуу. Гол нь энэ миний найз заа юу? Бүр хамгийн анх орч ирээд танилцсан найз. Энд болохоор бас миний найз энэ чон толготой байгаа юм. Тэнгэрлүү чи явуулна заяа. Энэ чон толготой бас миний найз хгүй. Ээ. Эсвэл Йоо би алчлаа. За гой. Одоо яах вэ? Би яаж авах юм? Эх нэг дээр дараа. Эх нэг дээр дараа ситисин. Тэгээд. Тэгээд киднэп. Тэгээд скор. Э? Тийм алга шүү. Гүнээ киднэп хийнгүү тийм нөгөө нэг скор гэж. Контакт л гэж байна. Тэр интеракшн руугаар. Аа, хаадгу. Тэр интеракшн руугаар. Хаан. Энэ манай өмнө нь үү? Тэ? Манай өмнө. Оо, ёо, за за. Би тэгтээ сайн найзгаа алчлаа. What the fuck? Байна. Яах вэ? Миний бороо уулцснаа. Яах вэ? Уулцлаар. Гүй. Хаяа. Гүй. Яах вэ? Тэ би юу надад хаахаар үү? Би Яна би хүйсэн дээр цагаан гэж лээ. Үнжирэс үүч.
Oh my god. Би тэт ямар амар буудт юм бэ? Сая зүгээр буруу хүнэл дагаад байна уу даг нэ. Харин би ерөөс ойлгохгүй байна. Өвөн энэ хотод ирээд хамгийн анх танилцсан саний нөгөө хар масктай мандаа бороо байсан байхгүй. Би ямар бороо мороо гэж мацаа танилцаад үсэ. Тэгс чин дараа танилцсан нэг юм бүлэг хүмүүс байгаа байхгүй юу? Тэр бүлэг хүмүүс нь саний нөгөө ингэ хөтцсөн байсан хоёр бачка байхгүй. Тэгс чин тэр хоёрын үгэнд ороод гайзаа галчлаа. Үгүй мэдхгүй өгөн танилцаад байжсэн чи нэг газар руу явъя гэдэг яваад гэсэн чи цэргийн хөтцтэй хүмүүс аваад барьцаалчлаа ногоо. Цэрэг ч юм уу. Ямар онцгой хэзээ хиний сонгоно гэж бодсон юм те. Яа, сэтгэлдээ бүр жигнэс амар сонирм боллоо шүү бүр ингэ. Буудах уу, яах уу гэдэг. Амар сонирмэл. За тэгээ энэ тийх л. Одоо манах ирэх хөө. Sexy vehicle you've got there. Зохцод арч. Sexy mix гэв нү юу? Энэ бот алч. Бодлоо алч. Санийх зүйл бот шүү манайха. Яагаад бороогоо буудчих чам гэдэг. Үгүй мэдгүй зөв яг нэг тийм буудах хэрэгтэй биш сангаал буудчихлаа. Гэтэ гой буудсан би гинэ ан тийм юм. Яа. Би бүр өөр юм тэнэг юм хийж сангаад. Эсвэл зөв юм биш юм болоо. Одоо манайх ирж байна. Наш ороод ич. За. Би юусэн ойлгохгүй наа гэж. Ааш. Юу болов? Гүй би сайд гэдэгт танд хүн алчлаа шьд. Яа чи зүгээр намайг алдаад хэдэн хүн барьцаалуулчихдаг нас. Мөхчөө яаж чадж байна? Гүй тэр чинь ихэд өөр яах юм бэ? Гүй тэгээ байлтаа л би бас бит гэдэг ажиг бодчихд юм байна. Оо тэгээ. Үтггүй лад ч гэдэг өмнөөс нь бодож RP зөрчлөө хөчлөө. Аа тэгтээ юм аа. Одоо намайг зөрүүлж барьцаалаад алах юм шиг үстэй. Үгүй. Нөгөө сайн яа өгдөг га. Тэр ер нь хин гэдэг. Би сайн талц чадаагүй эсэл та. Тэгтээ л найз. Би санахгүй. Аа. Би санахгүй. Хайжууд яваад гисэн шүү дээ. Харин тээ. Би тэр одоо өөр хүний найз нь юм болов уу гэж бодож байна шүү дээ. Аа, за тц. Өөрөө чи. Стримд уусаар Йонатай старт тард юм байна чээ. Аха. Энэ баба яг бар хар арьстай хэвээр юм энэ цайраг өштрүүлсэн. Тэг, ерөөс цайраг уу. Арьсаа солиулъя гэсэн чи юм жоох мөнгө юм бол. Тийм үү. Тэгээ ажлаа тасаад мөнгө олдгоо. Там мөнгөний хэрэг гэж хэрэг болоод. Папа ягаад мөнгөний хэрэг болоод? Яг надад бас одоо мөнгө хэрэг болох л байна. Одоо юу их вэ? За, зүгт нь юу? Тэрний ярьсаар юм их. За, энэ нэг төлөвлөдөө. Thank you.